Арам дэргүүлэгчтэй Монголын мэдээ төлөвд цагийн үр мэдээллийн хэлбэрийн ягмар гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Маргааш Монгол улсын ерөнхийлөгчийн 8 дахь удаагийн сонгуулийн санал хураалт болон бэлтгэл ажилтай холбоотой сонгуулийн ерөнхий хороо мэдээлэл өглөө. Өнөөдөр 1267 халдварын шин тохиол бүртгэгдсэн, халдвар авч байгаа хүмүүсийн 30% баг насны хүүхэд эзэлж байна. Иргэдийг жилд нэг удаа эрүүл мэндийн бүрэн үзлэг томруулах шийдвэрийг засгийн газар гаргалаа. Сүүлийн 5 жил гар хүрээгүй Улаанбаатар хотын автосамын 30% нь эвдрээд байна. Улсын хэмжээнд тариалалт 89%-тай үргэлжилж байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй таах өнөөдөр цагийн үрдээс хүлээвч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Манай улсад коронавирусын халдварын тохиолдол нь буурахгүй байна. Сүүлийн 24 цагт 9631 хүнд хийсэн шинжилгээгээр коронавирус халдварын 1267 тохиолдол шинээр бүртгэгдлээ. Эдгээрээс 962 нь Улаанбаатар хотод, 305 тохиолдол нь орон нутгад бүртгэгдсэн. Нийт өвчлөгсдийн 30% баг насны хүүхэд эзэлж байгаа нь анхаарал татах асуудал боллоо. За, Монгол улсад бүртгэгдсэн нийт халдвар 66977. Эмнэлгээс шалтгаалсан халдвар 172, зөөвөрлөгдсөн 513, Улаанбаатарын нийт өвчлөл 59357, орон нутгийнх 7620 болж байна. Өнөөдрийн байдлаар манай улсад COVID-19 халдварын нийт тохиолдол 67710 боллоо. Харин сүүлийн 24 цагт 632 хүн эмнэлгээс гарснаар нийт 54713 хүн эдгэрчээ. Коронавирус халдварын нэг хүнд хэлбрээр 61-73 насны 5 хүн удаа нас орсон байна. Ингэснээр коронавирус халдварын улмаас нийтдээ 318 хүн эмдээд байна. Зорилттой нас маань 18-аас дээш нас буюу нийт хүн амынхаа 60% вакцинжуулна гэсэн байгаа. Цаам нь байгаа 40% маань бол одоо бүтээгдсэн байгаа вакцинаар бол сэргийлэх боломжгүй учраас ядаж вакцинд хамрагдах насныхаа бүлгийг 95% хүртэл вакцинжуулж ижил бид нар вакцины хамрагдлаар энэ бусад одоо хамгаалах хэрэгтэй хүмүүсээ бол хамгаална. Нэгдүгээрт вакцины гол үр дүн бол таныг хамгаалах тий. Таныг хүндрэл өгдрлээс за дээр нь тодорхой хуваар халдвараас бол сэргийлэх учраас энэ вакцинда цаг хугацаанд нь хамрагдах нь чухал байдаг. Товлолт вакцин дээр цаг хугацаа буюу хоёр тунгийн хоорондох интервалыг барьж хэлэх нь чухал учраас 21 хоног буюу түүнээс дээш болсон байгаа иргэдийг вакцинда хамрагдах нь зайлшгүй шаардлагатай. Манай улс хүүхдүүдэд вакцинжуулах асуудлыг анхааралтай судалж байна. Ирэх 8 дугаар сараас 12-17 насны хүүхдүүдэд вакцинжуулах төлөвлөлтийг бол засгийн газар хийсэн. Халдварын эрсдэл буурахгүй байгаа энэ үед хүүхэд вакцинд хамрагдаагүй иргэдэд хүндрэх өвчний халдвар авах эрсдэл бол өндөр байна. Одоогоор коронавирус халдвартай нийтдээ 6423 хүн эвтэн эмчлүүлж байгаагаас 133 хүний биеийн байдал маш хүнд байна. Эмчлүүлж байгаа хүмүүсийн 506 нь хүнд, 1892 нь бол хүндөвтөр, 3892 нь хөнгөн гэж онцлогджээ. Түүнчлэн коронавирусээр халдварлаад шинж тэмдэг хөнгөн хэлбрээр өвчлөсөн 6233 хүн өрхийн эмчи хяналтанд байна. Хүүхдийн өвчлөл нийтдээ өвчлөгсдийн 22% бол өнгөрсөн 7 хоногт эзэлж байсан бол энэ 7 хоногоос 30% хүрсэн мэдээлэл бол анхаарал татж байна. Засгийн газар хатуу хөлөөрө тогтоохгүй харин иргэд маскаа зүүж гараа ариутгаж хүн хоорондын зай барих нь чухал гэдгийг зөвлөсөөр байна. Улсын онцгой комиссийн дэргэдэх Эрдэмтийн баг хамгийн сүүлийн прогнозоо гаргасан. Эрдэмтийн үзэж байгаагаар хатуу хөлөөрө тогтоолгүй өвчний голомтыг хомих ажилд анхаарлаа хандуулж гол нь вакцины хурдыг нэмж үр нөлөөг нь харах ёстой гэсэн байр суурьтай байна. Монгол Улсын их сургуулийн Эрдэмтийн гаргасан өвчний төлөв цаашид анхаарах асуудлаар тайлбар мэдээллийг хүргэхээр студид болор сайхан ажиллаж байна. За тэгэхээр Эрдэмтийн тухайд бол вакцины хурдыг нэмэгдүүлж үр нөлөөг нь үзэх ёстой гэсэн байр суурь тавиагаад байна. Халдварын тоо бол яг өнөөдрийн байдлаар сараахан буурчихгүй байна. Цаашид байдал яах вэ гэдгээс эхэлье. За цаашид одоо юу гэдгийг 6 дугаар сарын 15-наас хойш аажмаар бууна гэсэн ийм төлөвлөгөөтэй төлөвтэй байгаа гэдгийг бол Эрдэмтийн багаас мэдээлж байгаа. За нөгөө талаар бол одоо хатуу үйлөрөө тогтоох болов яах вэ гэсэн ийм хүлээлт байх шиг байна. Эрдэмтийн багийн хувьд бол хатуу үйлөрөө тогтоохгүй гэсэн ийм байр суурийг илэрхийлж байгаа. Засгийн газар ч гэсэн мөн ийм байр суурийг илэрхийлж байгаа. Үзэгч та бүхэнд мэдээлэл өргөжлүүлэн хүргэе. За цаашд халдварын тархалтыг төлөв тархалтын нөлөөг бууруулахын тулд одоо вакцины одоо нөлөө өөр нөлөө их чухал шүү гэсэн ийм байр суурийг бол Эрдэмтийн зүгээс өгж байгаа. Үзэгч та бүхний харж байгаа энэ 74 дээр нэмэх нь 2% гэдэг энэ тооцоол бол за дэлхийн дунджаар бол вакцины үр нөлөө бол нэг 75 орчим хувьтай байвал тухайн вакцины одоо тухайн үр нөлөөтэй байна гэсэн ийм олон удаагийн судалгаа тооцоол байдаг. За манай улсын хувьд бол 4-р сарын 20-оос 5-р сарын 20-ны хугацаанд нэг 970 гаруй иргэдээс судалгаа авч тэдний өгөгдөл дээр үндэслэж
энэхүү тооцоолыг гаргасан байна. Нэг осондоо вакциныхаа 2 дугаар тунд хамрагдсан иргэдийн хувьд бол дархлал болон үр нөлөө бол вакцины үр нөлөө 74 дээр нэмэх нь 2% гэсэн ийм тооцоол тавга. Энэ одоо юу гэдэг нь олон улсын дунджийн хэмжээний ийм тооцоолоо гэсэн ийм нөлөөллийг үзүүлж байгаа юм. За эрдэмтдийн хувьд бол вакцины хурдыг бол маш их тархал хурдан хугацаанд вакцинжуулалтыг хийх ёстой гэсэн ийм тайлбар мэдээллийг өгч байгаа. Ялангуяа 2 дугаар тунд хамрагдаад 1-р тундаа хамрагдаад 2 дугаар тундаа хамрагдах хүлээлт үүсгээд байгаа иргэдийн хувьд бол вакцинда яг цаг хугацаанд хамрагдаач гэсэн ийм одоо зөвлөгөө мэдээллийг эрдэмтдийн зүгээс өгч байна. За хамгийн сүүлийн мэдээлэлээр бол нэг 2 дугаар тунгаа хийлэх хугацаа нь өнгөрчихсөн 248 мянган гаруй иргэд байгаа гэсэн ийм судалгаа байна. Үзэгч та бүхэн дараагийн мэдээллийг танилцуулъя. За вакцины үр нөлөө 75% байвал 6 дугаар сарын 15-наас хойш ер нь нөхцөл байдал чухам ямар байх вэ гэж. 6 дугаар сарын 15-наас хойш одоо тархалт бол айжмаар буух гэсэн ийм төлөвтэй байна. За нэг ёсондоо 9-р сарын дунд үе хүртэл тархалт бол айжмаар буух юм урдчилсан таамаг л байгаа гэдгийг үзэж та бүхэн танилцуулъя. За дараагийн судалгаа нас оролттой холбоотой мэдээлэлээс танилцуулъя. За өдөр болгон нас оролт бүртгэгдэж байгаа учраас цаашдаа юу нас оролтын төлөв байдал юу ямар байх вэ гэж ийм хүлээлт бас манай иргэдийн дунд байх шиг байна. Өвчлөлтсөн мас нэг одоо сэтгэл зовоонсон асуудал болж байгаа юм. За нас орох хүмүүсийн тооцоолын хувьд бол одоо үндсэндээ эрдэмтдийн баг 4 тохиолдолд тооцооллоо гаргасан. За манай улсын хувьд бол одоо 28 оног хөл хорой тогтоосон вакцины үр нөлөө ойролцоогоор нэг 75 орчим хувьтай байгаа. За ингэж үзвэл нас оролт нэг 9-р сарын дунд үе хүртэл нэг нас оролтын тоо нэг 550 орчим байх болов гэсэн ийм төлөвтэй байна. За хэрвээ хатуу хөл хорой тогтоогоогүй бол ямар нөхцөл байдал үүсэх вэ гэдэг дээр тооцоолыг гаргасан. За хэрвээ хатуу хөл хорой тогтоогоогүй бол нас оролт нэг ойролцоогоор 1200 хүрэх болов гэсэн ийм таамаглалыг бол Монгол Улсын Их Сургуулийн Эрдэмтдийн баг бол гаргаад байгаа юм. За одоо бол нас оролт бол айжмаар ингээд бууж байна 9 сар хүртэл буух ийм төлөвтэй байгаа. За манай улсын хувьд бол за коронавирусээр өвчлөж нас орж байгаа хүмүүсийн хувь бол нэг ойролцоогоор 0.5% байгаа. Дэлхийн дундаж бол нэг 2% байдаг гэсэн ийм статистик байна. Үзэж та бүхэн бид ингээд Монгол Улсын Их Сургуулийн Эрдэмтдийн багийн гаргасан төлөв байдлын тухай мэдээлэлээс танилцууллаа. За Эрдэмтдийн динамик судалгаа бол ойролцоогоор 90% магадлалтай байдаг гэдгийг хөтөлбөрийнхөө төгсгөлд онцлоё. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар иргэдийг жил бүр эрүүл мэндийн эрт илрүүлэг үзлэгт хамруулдаг байх бодлогыг хэрэгжүүлэхтэй холбогдох үндэсний хөтөлбөр боловсруулах шийдвэр гаргасан байна. Засгийн газрын гаргасан шийдвэрээр бол 18-аас дээш насны иргэдийг жилд нэг удаа эрүүл мэндийн эрт илрүүлэг үзлэгт хамруулдаг болох чиглэлтэй байна. За үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлснээр иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох, идэвхтэй амьдралын дадал хэвшилтэй болох, хүн амд үзүүлэх нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж сайжрах боломж үрдэнэ гэж засгийн газар үзэж байна. Хамгийн гол анхаарах зүйл нь бол 2010 оны байдлаар хор тавдрын 4466 шин тохиолдол бүртгэгдчихсэн болвол 2020 онд энэ тоо 6702 болж нэмэгдсэн байгаа. За шинээр оншлогдсон одоо хавдрын тохиолдлын 73% нь хожуу үедээ буюу 2-3 дугаар шатанда байгаа нь бол одоо Монгол улсын хувьд бас энэ эрүүл мэнд, иргэдийн эрүүл мэнд амь насанд одоо аюултай юм зүйл байгаа учраас за ерөнхий сайдын зүгээс яг бүх иргэдийг буюу одоо насан турш иргэдийг жил болгон одоо нэг удаа эрүүл мэндийн энэ эрт оншлогоо үзлэхт юм хамрагддаг болох үндэсний хөтөлбөр боловсруулахыг эрүүл мэндийн сайдад одоо үүрэг чиглэл болгосон байгаа. Эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар бол хүн амын дунд зүрх судас, хавдар, гэмтэл, хордлого болон бусад эмгэгийн нөлөөгөөр нас барах тохиолдол өндөр үзүүлэлттэй байна. Хөдөлмөрийн насны нийт хүн амын өвчлөл нас баралтын шалтгааны 77% нь халдварт бус өвчнөттэй холбоотой байгаа юм. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга зарилга гаргаж Орос улбаны улсаас Монгол улсад цуг онц сүгэд бүрэн эрхт элчин сайд Азизовыг төрийн дээд шагнал Алтан гад судангаар шагналаа. Элчин сайд Азизов 2013 онд Монгол улсад цуг элчин сайдаар томилогдсон. Монгол улс Орос улбаны улстай дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ой энэ он тохиож байна. Ойг тохиолдуулан шагнаж баяр хүргэж үхэлдэг.
Цаашид хоёр улсын иж бүрийн стратегийн түншлэлийн харилцааг бэхжүүлэхэд дэд үтсийн салбарын хамтын ажиллагаа, ялангуяа төмөр замын бүтээн байгуулалт, байгалийн хий хоолойн төсөл онцгой ач холбогдолтой гэдгийг онцлон тэмдэглэсэн байна. Тухайлбал Монгол улсын баруун бүсийн 5 аймгийг холбосон төмөр замын дэд үтсийг Кизил, Абаканы чиглэлд мөн зүүн бүсийн төмөр замын дэд үтсийг бичигтийн бомб төртөл барьж байгуулснаар Монгол улс, Оросын холбооны улс бүгд найрамд хятад улсыг цаашлаад Ази Европыг холбосон транзит тээврийн коридор болон хөгжих өргөн боломжтой гэдгийг тодтогсон юм. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн саналыг автомат машинаар тоолсны дараа 100% гар аргаар хяналтын тооллох юм. Ингэхдээ халдвар хамгааллын дэглэм баримтлж, халдвар ухаас сэргийлэхэд онцгой анхаарна гэдгийг сонгуулийн ерөнхий ороо мэдээллээ. Мөн санал хураах өдөр санал тоолох автомат машин гацх эрсдэл өндөр байгаа учраас нэмэлтээр саналын машин нөөцөд бэлтгээд байна. Санал хураалтын дүнг баталгаажуулж гар аргаар тоолохдоо хэсгийн хороод бүрийг ариутгана. Халдвартай бүсээс ирсэн санал хураалтын хуудсыг халдвар гүйжүүлнэ. Хүний хөдөлгөөний дагаж нууц үедээ халдвар тархах эрсдэл өндөр учраас бүх хэсгийн хороод халдвар хамгааллын дэглэмээ сайн баримталж ажиллана гэдгийг хэлсэн юм а. Халдвар ахгүй гадаргаар дамжихад энэ бол амьсгалж байгаа биш, амьтай биш. Зөвхөн цаас энийг тоолж байгаа хүмүүс өөрсдөө масктай, бэлэтэй халдвар хамгааллын дэглэмээ барьж тоолоод тэгээ гараа халдвар гүйтгээд дараа нь одоо хэрэгэлсэн бэлийг хуцаан тайлаад дэглэмээ сайн барьчих юм бол энэгээр халдвар дамжих одоо эрсдэл байхгүй гэж үзэж байгаа. Санал хураалтын өдөр баруун аймагуудаар бороотой, уулархаг нутгаар цагаагаар сэрүүн байх төлөвтэй байна. Онцгой айлын газраас 6 аймгийн 9 суманд цагаагаар хүндэрч болзошгүй учраас бэлэн байдлыг хангасан байна. Магадгүй одоо гол мөрөн дээр иргэд маань гацах тийм асуудал үүсэж магадгүй гэдэг үүднээс онцгой айлын байгууллагынхаа албан хаагчдыг шаардлагатай машин техник арилууд томилгоожуулан хуваарийг болоод батлаад үр гүйцэтгэлд бол бэлэн байгаа. За дээрэс нь мөн иргэдээс болоод өөрсдөө дуудлага мэдээлэл өгөхөд бүс нутгийнхаа хэмжээнд болоод хурц үйлчлэх зохион байгуулалт болоод хийсэн. Энэ жилийн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд 2,151,329 иргэн санал өгнө. Үнээс үндсэн буюу 2,40,556 иргэн, төр хасав тэмдэглэгээтэй 110,773 иргэн байна. Энэ жилийн сонгуульд иргэн та өөрийн регистрийн дугаараараа шалгахад өөрийн хаяг дээр өөр ямар сонгогч санал өгч байгааг харах боломжтой юм а. Нэг хаягийн дээр олон хүн санал өгч байгаа гомдол мэдээллийг шалгах боломжтой гэдгийг Улсын Мөртгөлийн газраас хэлж байла. Өмнө сонгогч регистрийн дугаараа хийгээд зөвхөн өөрийгөө харж болдог байсан. А энэ жилээс эхлээд бол регистрийн дугаараа хийгээд өөрийнхөө банк орсон суугаа хаягн дээр бүртгэлтэй бүх сонгогчийг харж болдог болсон. Нэгсэндөө иргэд энэ сонгогчийн нэрсийн жагсаалт үнэн зөв эсэхэд хяналт тавих боломж нөлөөдгүй хэмжээгээр нэмэгдсэн гэж ойлгож байна. Санал хураах өдөр автомат машин гацах техникийн асуудал гарвал нөөцөнд 100 гаруй санал тоолох машин бэлтгэжээ. Аймаг орон нутгад нөөцийг хөргүүлсэн байна. Нэмэлтээр 148 шуур хабаг ажиллаж байгаа гэдгийг сонгуулийн ерөнхий ороноос мэдээллээ. За улсын хэмжээнд 2087 хэсгийн оронд бол 2593 санал тоолох төхөөрөмжийг үлдүүгээд бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. За мэдээж төхөөрөмж юм чинь цаг агаарын одоо аянга буух зэрэг янз бүрийн асуудлуудаас болж гэмтэл садал гарахыг бол үгүйсэхгүй. Тэр тохиолдолд бол бид нэр орон нутгад аймагуудад нөөц төхөөрөмжүүд, нөөц хэрэгслүүдийг бол бэлтгээд тараацсан, түгээцсэн байгаа. Сонгуулийн үйл явцтай холбоотой 41 зөрчил мэдээлэл цагдаагийн байгууллагад ирсэн байна. Өнөөдрийн байдлаар 19 хэргийг шийдвэрлсэн, үлдсэн 23 хэргийг шалгаж байгааг цагдаагийн ерхий газраас хэллээ. Сонгуулийн үеэр илт худал мэдээлэл тараах, хуурам төвчээр үйлдэх, хууль зааснаас өөр арга хэлбэрээр сонгуулийн сурталчилгаа явуулсан нэр төвшөгчийн нэр төр алдар гүн төр бутаан дөрмжилсэн худал мэдээллийг нийт тараасан гих мэт одоо 41 одоо гомд мэдээлэл цагдаагийн байгууллагад бүрдэгдээд шалгагдаж байна гэсэн. Сонгол өх иргэн хурууны хийгээ баталгаажуулан санал өгнө. Хэрэг бүртгэлийн асуудал гарвал иргэний үнэлгээтэй мэдээллээ тулгаж санал хураалтанд оролцох боломжтой. Монгол улсын ерхийлэгчийг сонгох санал хураалт маргааш улс орон даяар өглөөний 7 цагаас оройн 22 цаг хүртэл үргэлжлэн иргэд сонгогчид өөрийн эрх үүргээ ухамсарлан идэвхтэй оролцохыг сонгуулийн ерхий ороноос уриалж байна. Өнөөдөр улсын хэмжээнд 25,000 иргэн зөөврийн хайрцагаар санал өгч байна. Үүнээс 7,000 гаруй иргэн улаан бүсэд буюу ковидын хөл хорийн санал өгч байна. Санал хураалт өнөөгдөө 9 цагаас эхэлсэн юм. Улаанбаатар хотод ковидын хөл хорийнд буюу улаан бүсэд 3,000 гаруй иргэн санал өгөхөөр сонгуулийн ерхий ороонд бүртгүүлжээ. Нийслэлийн Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороонд зөөврийн хайрцагаар санал авч байгаа үйл явцыг одоо та бүхэн харж байна.
Тус хороонд санал авах дөрвөн хэсгийн хороо байна. Хороодоос явуулын баг гарч ковидын хорионд байгаа 20 орчим иргэнээс зөөврийн хайрцагаар санал авлаа. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод бол за нийтдээ 457 хэсгийн хороо ажиллаж байна. 457 хэсгийн хорооноос 3-аас 4 баг санал авах зөөврийн битүүмжилсэн саналын хайрцагаар санал авахар одоо хөдөлгөөнд оролцож гэрээр сонгогчдынхаа гэрт нь очиж санал авах ажлыг зохион байгуулж байна. Хөдөө орон нутгад мөн зөөврийн хайрцагаар санал авж байна. Дорнотой аймагт 1103 иргэн санал өгснөйг орон нутгаас мэдээллээ. Өнөөдөр 9 цагаас эхлэн зөөврийн хайрцагаар санал авах үйл ажиллагаа аль бисаар хэглэсэн Дорнотой аймгийн хэмжээнд 1103 одоо сонгогч зөөврийн хайрцагаар санал өгсөн байгаа. Үүнээс 181 иргэн гэргийн тусгаарлалтанд мөн 917 иргэн цэвэрлэгч хүчний анги нэгтгэлд ажиллагаас гадна өөрийн биеэр хэсгийн хороонд очиж сонгуул санал өгөх боломжгүй учраас зөөврийн хайрцагаар одоо санал өгсөн байнамаа. За тэгэхээр Дорнотой аймгийн хэмжээнд сонгуулийн 72 хэсгийн хороонд 810 төврийн албаа хаагчид ажиллаж байна. Дархуул аймгаас мөн мэдээлсэн байна. Тус аймгийн 40 хэсгийн хороонд зөөврийн хайрцагаар санал өгөхөөр 496 иргэн бүртгүүлжээ. Дархуул аймгийн хэмжээнд за нэрсэн жагсаалтанд бүртгэгдсэн 69,970 иргэн санал өгөхөөс за зөөврийн битүүмжилсэн хайрцагаар санал өгсөлтөд ирүүлсэн 496 иргэн байгаа. Улаан бүс тугаа иргэдийг сонгуулийн ерхэн ороо 6-р сарын 20 хүртэл бүртгэсэн үүнээс хойш ковидоор өвжилсэн иргэд хэрхэн санал өгөх вэ? Үүнийг Хинтэй аймагтх манай орон нутгийн сурвалжлагч тодруулсан байна. Тус аймагт энэ сарын 2-ноос хойш 70 орчим иргэн ковидоор өвжилжээ. Ковид-19-ийн улмаас халдвар аваад эмнэлэг тусгаарлагдсан эмчлэгдэж байгаа өвчтнүүдийн хүсэлтийг тухайн эмнэлгийн захиргаа 6 сарын 2-ны өдрөөс өмнө сонгуулийн хариулах хэсгийн оронд нь үргэлжлэх ёстой байсан. Тэгээ манай дээр бол 2-ноос өмнө ийм тохиолдол гараагүй. Зүгээр гэрийн ажилтанд байсан болон байгаа иргэд бол тухайн хэсгийн хороодын хороон тухайн иргэдтэйгээ холбогдоод хүсэлтийг авсан байна. Хинтэй аймаг сонгуул өх насны 51,194 иргэн байна. Зөөврийн хайрцагаар санал өх 942 иргэн сонгуулийн ерхөө хороонд хүсэлтээ гаргажээ. Гэрийн тусгаарлалтанд байгаа 332 иргэн биеэр очиж санал өх боломжгүй 616 иргэн байгааг орон нутгаас мэдээллээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуулийн санал хураалт энэ лав гарх маргааш улс орон дээр болно. Үүнтэй холбоотойгоор энэ сарын 8-наас 10-нд арх согтруулахудаа худалдаж үйлчлэхийг хориглоод байна. Мөн энэ өдрүүдэд урлаг, соёл, спортын ямар нэгэн арга хэмжээ зохион байгуулахыг хориглох зохицуулалттай. Тодорхойлбол ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулиар сонгуулийн санал авах өдөр дараах үйл ажиллагаа хориглож, аймаг нийслэлийн засаг дарга холбогдох шийдвэр гарган хяналт тавьж ажилладаг. Үүнд арх согтруулахудаагаар үйлчилж худалдах соёл урлаг үзвэр спортын олонний хамрсан аливаа арга хэмжээг зохион байгуулах гадаа болон битүү талбайд худалдаа үйлчилгээ ажилуулахыг тус тус хориглдог байна. Бизнес эрхлэгчдэд олгож байгаа зөвшөөрлийн тоо хэмжээг 3 дахин бууруулж зөвшөөрөл олгох үйл явцыг нээлттэй болгох хуулийн төслийг боловсруулсан байна. Зөвшөөрөл олгоход гардаг давхардсан хяналт шалгалт, хүн суртал, шат дамжлагыг багасгах олон заалт энэ хуульд тусгагдлаа. Жишээ нь авто тээврийн үнсний төвөөс олгодог улс хооронд ачаа тээвэр хийх сэт зөвшөөрөл хамгийн олон шат дамжлагтай зөвшөөрлийн тоонд ордог. Мөн барилгын салбарынхны тусгай зөвшөөрлийн асуудал гараас гарт дамжсан механик ажиллагаа ихтэй, түүнийгээ дагаад хүн суртал авилгал гарч байгааг бизнес эрхлэгчид хэлж байна. Зарим нэгэн зөвшөөрөл хөөцөлж цагаалтахаар мөнгө өгөөд авсан нь хэлбэр байдаг тухайга нуулгүй хэлж байна. Зөвхөн барилга үйл хөдлөх тээвэр зуучаас гадна хоол хүнс, үйлдвэрлэл үйлчлэхэд тэргуутэ 914 төрлийн зөвшөөрөл олгогдож байна. Яг үйлдвэрлэлийн тэр процесс дээр нь бол тийм бүтээтгүүн баталгаажуулалт дээр бол маш хурдан тийм шуурхаа шат амжилт багтаагаар байх. За тэгээд дээрэс нь бүтээтгүүн борлуулах үйл явцтай бол тухайн бүтээтгүүн дэлгүүрийн одоо зөвшөөрлийг маш хурдан шуурхаа олгож өгөх тийм шат амжилтанд баг байх л одоо хэрэгтэй байна л да. Хин бол магадгүй үйлдвэрлэл эрхлэгчтэй бол бэрхшээл нь бол тийм буурах дээрэс нь тэр жижиг одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс маань болохоор аж ахуй нэгжүүд маань болохоор маш хурдан одоо зах зээл бүтээтгүүнээ гаргах тийм одоо боломжинд бүрдэх юм болов уу гэж бодож байна. Энэ мэт хин дуртай зөвшөөрөл олгодог төрөөс хит хамааралтай зөвшөөрлийн асуудлыг хуулийн шинжилгээр шийдвэрлэнэ.
Аль салбарын зөвшөөрөл олгож байгаа хугацаа болоод үйл явцыг нээлттэй болгож, тоо хэмжээг нь 3 дахин багасгах залтууд энэ хуулийн шинжилэлд тусгагджээ. Өөрөөр хэлбэл өнөөдөр олгогдож байгаа 900 гаруй нэр төрлийн зөвшөөрөл 450 болж буурах судалгаа байна. Энэ зөвшөөрөл гэдгийг одоо хин дуртай алтан тушаалд нь үүсгэж байгаа биш. Тодорхой хяналттай дүн шинжилгээ хийж шаардлагатай шаардлал одоо гисэн одоо тийм тодорхой одоо юу гэдэг талталлын төлөвлөл энд хувийн хөшлийн төлөвлөлөлт ч нон цаашдаа одоо Монгол улсад бизнес эрхлэх таатай нөхцөлийг бүрдүүлэх хоригдсноос бусад үйл ажиллагааг хувийн хөшлийн хийх энэ концепцийг барьж энэ зөвшөөрлийн хуулийг үндсэндээ өргөн бэрчээд байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ хууль батлагдсанаар цаашдаа зөвшөөрөл олгох энэ үйл ажиллагаан дээр бас ойлгомжгүй буюу зарим хүн суртлуудыг одоо арилгах хоёрдугаар цахимаар энэ зөвшөөрөл олох үйл ажиллагаа хүнээс үл хамаарах цахимаар одоо олох энэ үйл ажиллагааг дэмжих. За дээрэс нь ингэж тусгай зөвшөөрлийн тоо хэмжээ шат дамжлагыг хуулийн хүрээнд зохицуулснаар авилга хүн суртлыг бууруулах цаашлаад бизнесийн орчинд чөлөө төрсөлтөө үүсэх боломж үүднэ. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас зөвшөөрлийн тухай хуулиар бизнес эрхлэгчдэд хэд хэдэн удаагийн хилцүүлэг зохион байгуулж улсын хурлаас гарсан ажлын хэсэг хуулийн төслийг засгийн газар улсын хурлд өргөн бариад байна. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 47-гийн 6-р хэсэг болон нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн 4-ийн 6-р хэсгийн зарим заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсгийг тогтоох мэдээллийг нэр бүхий иргэд гаргасан байна. Энэ мэдээллийн дагуу үзсэн маргааныг хянан хэлэлцэх үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдааныг 2021 оны 6-р сарын 16-ны өдөр хийхээр товлсон байна. Дараагийн мэдээ танилцуулъя. Гашуун сухай бомтоор гарах нүүрс тээврийн тоо хэмжээ бага хэвээр байна. Шивээ хөрөн гашуун сухай зэрэг хилийн голох бомтоор зэсийн бажимдээ экспорт хэвийн үргэлжилж байгааг албаных мэдээллээ. Соёлын экспортын голлох бомтуудад хоригдлогдсон нүүрсний хэмжээг харуул гашуун сухай чиглэлийн цагаан хатдах талбайд 10 сая тонн. Таван толгой урахад эршим хүчний нүүрстэйгээ нийлээд нийтдээ 5 сая тонн нүүрс, шивээ хөрөн бомтууд 4 сая тонн нүүрс хоригдлогджээ. Энэ нийтдээ 3 сарын экспортын нүүрс гэдгийг албаныхан тайлбарлаж байна. Хилийн бомтуудын ариутгал халдваргүй төлөвийг эрчимжүүлж цаашаад өдөрт гарах экспортын тоо хэмжээг нэмэхээр алба хаагчид ажиллаж байгааг улс орхин амнаас мэдээллээ. Хилийн бомтууд дээрх байгаа нөхцөл байдал бол одоогоор ерөнхийдөө нүүрсний тээвэр дээр бол нэг 100 орчим машинууд явагдаж байна. Ханг, булган, шивээ хөрөн, гашуун сухат, бичигт гэсэн бомтуудаар нүүрс одоо голж экспортлж байна. За энэ бол одоо цар тахлын нөлөөгөөр бас урд түвшин нүүрс татан авалтын асуудал бол нэлээ асуудал дагуулж байгаа. Энийг одоо засгийн газар хооронд болон дипломат шугамар, хилийн байгууллагуудын шугамар энийг одоо нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж байгаа. Энэ оны улсын төсөвт эрдэс бүтээгдэхүүний экспортын орлогыг 3.6 их-найт төгрөг байхаар тусгасан. Өнөөдрийн байдлаар 20% гүйцэтгэлтэй явааг улс орхин яамнаас мэдээллээ. Зэсийн бажимлалын тухайд 25.8 тонн нүүрс 435.8 тонныг сүүлийн өдрүүдэд экспортлжээ. Хэдийгээр эрдэс бүтээгдэхүүний экспорт хөлөөрөнд орж голлох бомтууд хаасан ч дархлаажуулалтын эрчээр хэвийн болох өөдрөг төсөлт байгааг салбарынх нь хэлж байна. Зэсийн бажимлалын экспорт бол одоо хэвийн өгч байгаа гэж болно. Одоогийн байдлаар сая бол ковидтай холбоотой, одоо урд хэл дээр ковид гарсантай холбоотойгоор хэсэг тэг зогссон. Энэ зэсийн супер цикл буюу энэ үнийн өсөлтийг яаж ашиглах ёстой вэ? Энэ дээр ямар бодлого орж ирэх вэ гэдэг асуудлыг бас улрхан өндөлдрийн яамнаас гаргасан байгаа. Нэгдүгээрт энэ хайгуул судалгааны ажлыг бас эрчимжүүлэх ёстой. Эрдэс түүхийн эдийн гол захиалагч болох манай өмнөд хөршийн нүүрс зэсийн эрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт нэмэгцээр байна. Агуулгах дах нүүрсний нөөц багассан гэдгийг албаныхан мэдээллээ. Тиймээс манай улсын хувьд экспортын гол гарцуудаа яаралтай ногоон бус болгож, улс орхин бүтээгдэхүүний тээвэрлэлтийг эрчимжүүлэх шаардлагатай байна. Нөгөө талаас коксчх нүүрсийг удаан хадгалахын чанарт нөлөөлөх эрсдэлтэй. Цагаан хад суурьшлийн бүс хадгалагдсан 10 сая гаруй тонн нүүрсийг өдөрт дор хаяж 1000 гаруй автомашинаар тээвэрлэх хэрэгцээ үүсэт байна. Манай улс энэ жилийн тухайд таврын тариалалтаа 3-4 хоногоор хоцорч эхэлсэн ч хурбороо сайн орж байгаа нь тариалалт төлөвлөгөөний дагуу хэвийн сайн үргэлжлэх нөхцөлийг бүрдүүлээд байна. Улсын хэмжээнд энэ жил 530 мянган га талбай тариалт хийхээр төлөвлөсөн, өнөөдрийн байдлаар 438 мянган га тариалт хийгээд байна. Улсын хэмжээнд Улаанбуудын тариалалт 96%, төмсний тариалалт 75% үргэлжилж байна.
Манай улс улаан буудай төмсний хэрэглээг дотоодоос 100% бүрэн хангадаг. Харин хүнсний ногооны 50% бид гаднаас импортоор авдаг. Энэ жилийн хувьд засгийн газар хүнсний ногооны үрийг тариаланчдад 80% хөнгөлөлттэй үнээр нийлүүлсэн байна. Энэ нь ургацсан хэмжээг 20-30% нэмэгдүүлнэ хэмээн найдаж байгаа байна. Мөн газар тариалангийн үйлдвэрлэлд нийт 100 тэрбум төгрөгийн 3% хүүтэй зээл олгож байгаа юм а. Өнөөдрийн байдлаар 900 гаруй аж ахуй нэгжийн 100 гаруй тэрбум төгрөгийн хүсэлт арилжааны банкуд дээр ирсэн байна. Эннээс бол 386 аж ахуй нэгжийн 17.6 тэрбум төгрөгийн зээл нь шийтгдсэн байна. Одоо яг хаврын тариалтын эд ажлын үед учраас одоо тариаланч нар маань одоо банк дээр очиж зээлээ хөөцөлдөх, зээлээ судлуулах одоо боломж муу байгаа учраас ерөнхийдөө бол зээл болгохт манай судалгаан дээр жоох удаад байгаа. Тариаланчдыг дэмжих энэ зээл нэг жилийн хугацаатай, харин тариаланчид зээлийн хугацааг 3 жил болгон сунгах хүсэлтэй байгаагаа илэрхийлж байсан юм. Тэд хөрс боловсруулалт, өрнөж тариалалт, арчилгаа хураалт гэсэн дарааллын дагуу 2-3 жилийн хугацаанд ажиллаж байж, хүн амын хүнсний хангамжинд нийлүүлдэг учраас жилийн дотор зээлийг төлж амжихгүй гэж тайлбарлаж байлаа. Газар тариалангаас гадна хөдөө аж ахуйн салбарын чухал хэсэг бол мал аж ахуйн салбар. Энэ хаврын хувьд нийт эм малын 81% нь төлөх тооцоо гарсан. Төл байжилт одоогоор 7% үргэлжилж байна. 24 сая их мал төлөхөөс 70.8% буюу 17.5 сая мал төлсөн. За улсын хэмжээнд 17.7 сая төл хүлээж аваад за 16.9 сая төл бол боочж байна. За төл боочлтын хувь бол 96.6% байна. Малчдыг дэмжих 3% хүүтэй зээлэнд нийт 200 тэрбум төгрөгийг төсөвлөсөн, одоогоор 13400 малчин 139 тэрбум төгрөгийн зээл авсан байна. Нийт зээлийн хэмжээ дуусах төгөж байгаа учраас хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам энэ зээлийн хэмжээг 2 дахин буюу 200 тэрбумаар нэмэгдүүлэх хүсэлтэй засгийн газарт илэрхийлжээ. Нийслэлийн автсамд сүүлийн 5 жил их засвар хийгээг учраас нийт самын 30% нэвдрээд байна. Жил бүр эвдрэл гэмтэлтэй замд нөхөөс идэгч үр дүнд хүрдгөө гэж жолооч нар шүүмжилдэг. Хотын эвдрэлтэй замыг нөхөхөд энэ жилийн тухайд 4 тэрбум төгрөг төсөлсөн байна. Улаанбаатар хотын автозамын бодит байдлыг үзэгч та харж байна. Нийслэл хаас айгүй хугацсан нөх усан дэдэгдсэн инхэл догол замтай болжээ. 10 жилийн өмнө нийслэлийн автозамд их засвар хийж шинчилэл хийсэн удаатай зам барьсан компани 3 жилдээ урсгал засвараа өөрөө хариуцж гинэ. Харин 5-8 жилд дахин бүрэн их засвар хийхэр хүлчилсэн. Гэвч Улаанбаатар хотын шинчилсэн замууд баригдсанаас хойш 8 жил өнгөрсөн ч дорвитой засвар хийгдэг байна. Энэ нь хотын зам инхэл догол болох нэг шалтгаан болжээ. Насчилтын үед 10-аас дээш жил болсон зам дээр байт юм уу? Одоо 20 жил болсон замууд хангалттай болсон замууд байна. Энд дээр ээлж засвар биш бид нэр энэ болгоныг ерөнхийдөө урсгал засврын ажиллаар хийгээд байна гэдэг ч юм бол бас санхүү мөнгөтэй холбоотой байт юм уу? Энэ бол хэцүү асуудал та. Замын эдрэлт нөлөөлж байгаа өөр нэг хүчин зүйл бол борооны ус зайлуулах шугам. Нийт 169 км авт замын ус зайлуулах хоолой хотод бий. Улаанбаатар хотын ус зайлуулах шугам хоолой ажиллахгүй биш ажилдаг. Гэхдээ үргэлжлэн орох борооны улмаас хүндрэл үүсэж байна. Учир нь ус зайлуулах хоолойнуудын 70% нь 1970-1980 онд хийгдсэн байдаг байна. За ус зайлуулах шугам хоолойг авто замын бүтээн байгуулалттай уялдуулж яаралтай шинжлэхгүй бол нийслэлчүүд жил бүр хүндрэлтэй замаар зорчсон хэвээр байх нэ. Хүндрэлтэй үйл явахад ингээд огцоос тэгэл дотор нь нөхөө байна. Тэгвэл тонгочхол явж илээ энэ да. А ялангуяа хороол баян хөшөө ерөнхийдөө бол цахуудаараа төвөр бол бараг нэрээ эрүүл зам бол байхгүй. Тэг бидний тэг машинаа эвдэх гэж замын төлбөр төлж байгаа юм яаж байгаа. Замын эвдрэл гэмтлээс болж машинаа эвдэлсэн тохиолдол танд байгаа юу? Байгаа. Нийслэлд 17 байршилд ус зайлуулах шугам байрлуулах шаардлагатайгаас энэ жил Баян бүрдийн тойрог 7 буудлын чиглэлд 2 ус зайлуулах шугам шинээр суурилж эхэлснэг геодез усны барилга байгууламжийн газраас мэдээлж байна. Харин авто замын хөгжлийн газар энэ зун нийт 175 гудамж зам талбайг засварлахаар төлөвлөсөн. За ингэхдээ ус зайлуулах шугамын засвар шинжилгээтэй уялдна гэж алтны хүн хэлж байна. Өнөөдрийн байдлаар Сонгон Архан, Баянгол, Баян зүрх дүүргүүдэд зам засврын ажил эхэлсэн байна. Харин бусад дүүрэгт тендер сонгон шалгаруулалт хийгдэж ажил эхлэхэд бэлэн болжээ. 6-7 сарда багтаж замын урсгал засврыг хийж дуусгахаар төлөвлөсөн гэдгийг хэлж байна.
Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий зураглал гарсан байна. Монгол улс 1956 оноос хойш Улаанбаатар хотын хөгжлийг 4 удаа төлөвлөжээ. Цаасан дээр буусан төлөвлөгөөгөр бол нийслэл хот бүхэмдлэг хот болох байсан ч хүн амын хэт өвдрлөөс болж хот төлөвлөлт алдагдсан. Нэгэнт алдагдсан төлөвлөлттэй хотыг хэрхэн хөгжүүлэх шийдлийг мэрэгжлийнхэн ярил хийж байна. Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулж бухимдалгүй хот болгохын тулд урт хугацаанд буюу 2040 он хүртэл бүсчилж хөгжүүлэхээр төлөвлөжээ. Өөрөөр хэлбэл 5 дид төв, 26 олон нийтийн төв, 15 дагуул хот бий болгоно гэж урт хугацаанд төлөвлөсөн байна. Харин богино хугацаанд дид үтэц нийтийн тээврийн салбарт өөрчлөлт хийх юм байна. Хотыг 47 нэгж хороолол гэж хуваасан, 29 нь нэгж дээр нь нин дараа өөрчлөлт хийхээр төлөвлөжээ. Одоо яаж мөрө хөгжиж байна? RC тэр бол нэлээд төлөв хөгжин заав. Зүүн тишээ бол одоо налах хөрөө одоо үйлдвэр технологийн паркууд ашиглалтанд ороод ирж байна. За тийшээ барилгын хөтөлбөрийн бүхий нөлөөний төв явчихвал тийшгээ хөгжин. За бид нар одоо баруун талд аргалтын мэлтээр одоо RC-ийн өнгө үйлдвэр технологийн парк гэдэг төлөвсөн. За хотод байгаа одоо хотод нөө сөрөг нөлөө үзүүлж байгаа өнөр тамтай байна гэдэг ашиглалтын үйлдвэрдэж шүү дээ. За тэд нар маань ингээ яг тэр паркын байгууллага тийшгээ явчихвал одоо баруун тийшгээ бас хөгжин гэдэг. Ерөөсөө бүх чиглэлөө бас хөгжих боломжтой. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний биелэлт 29% гарсан байна. Энэ нь хангалтгүй үзүүлэлт. Шалтгаан нь санхүүжилттэй холбоотой гэж мэрэгжлийн хүн ярьж байна. Уг нь 25 их найд төгрөгөөр Улаанбаатар хотыг өөрчлөн гэж төлөвлөж байсан ч тооцоолсноор болоогүй. Харин 2040 он хүртэл хөгжүүлэхэд ямар хэмжээний зардал хэрэгтэй байгааг судалж байгаа юм байна. Богдхан төмөр зам гээд ачаа тээврийн төмөр зам хийхээр төлөвлөж байгаа. А тэрүүгээр ачаа тээвэр нь явчих юм. Одоо Богдхан уулын урд дур явах төмөр замаар. Одоо хотод байгаа нь болохоор зөвхөн зорчигч тээврээр ашиглана гэсэн. Одоо зорчигч тээврээр ашиглаж байгаа энэ төмөр замаа төвшиглээд за Богдхан уулыг тойроод за Улаанбаатар, Налах, за цаашлаад одоо Майдер, Зуум, Аяра Сити, Сонгон нөртөөгээд ингээд тойрог Богдхан уулыг тойрсон юм тойрог хэлбэрийн тийм нийтийн тээврийн сүлжээг бас төлөвлөж байна. 1954-с 1986 он хүртэл нийслэлийг зөвлөлт холбоот улсын Москва хотын мэрэгчлэтнүүд төлөвлөж байсан. 2002 он хүртэл тэдний төлөвлөснөр байсан хотыг монголчууд өөрсдөө өөрчилсөн байна. Ингэхдээ 2002-2013 онд хотын ерөнхий төлөвлөгөө гаргаж их хурлаар баталсан. Харамсалтай нь замбраагүй төлөвлөлтгүй хот болж хувирсан гэхэд хэлцдэггүй. Энэ байдлыг өөрчлөх гарц нь хүн амын хит төвлөрлийг сааруулж дагуул хот байгуулах гэж мэрэгжлийнхэн онцолж байлаа. Манай хөтөлбөрийг сонгож үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Таван богд фудс компани KFC брэндийн хамт олон нийгмийн хариуцлагын хүрээнд халдвар төвчин судлын үндэсний төвд 50 сая төгрөгийн үнийн дүн бүхий нэн шаарлагтай тоног төхөөрөмжийг өнөөдөр хүлээлгэн өглөө. Халдвар төвчин судлын үндэсний төвийн эрчим тэмцэлгээний тасагт энгийн үед 10-12 хүнийг хүлээж авах боломжтой. Гэтэл цар тахлын нөхцөл байдлаас шалтгаална тасгийн ачаалал 3-4 дахин нэмэгдсэн. Энийг дагаад тоног төхөөрөмж нэмж авах өргөдөх шаардлага тулгарч байна. Ийм эгзэгтэй үед 5 богд фудс компани хамт олон хүчил төрөгч төрүүлэгч аппарат, өвчтний хяналтын монитор, туслын шахуурга зэрэг 3 төрлийн 30 ширхэг тоног төхөөрөмжийг хүлээлгэн өглөө. Эднэр нь бол ерөөхд ах хүрэлцээ нь бол хангалтгүй байдаг учраас бид нэлээд судалгаа хийсэн юм ингээд хүсүүдтэй хандулж байгаа. Данганц ингээд цар тахлын эсрэг ингээд тэмцээ зогсохгүй нөхө тоног төхөөрөмж нь цаашдаа илүү удирлын чанартай сүрээ гэдэг ч юм уу томоогийн өвчлөлүүдийн эсрэг нөхө тоног төхөөрөмж нь хувь нэмрээ оруулнаа гэж бодож байгаа юм. Тэгээ энэ нөхцөл байдалд маань одоо ингээд энэ 5 богд фудсийн хамт олон маань сэтгэл гаргаад бидэнд одоо шаардлагатай байгаа тоног төхөөрөмжүүдийг хандулж байгаа явдал одоо чин сэтгэлийн талархал илэрхийлье. За энэ тоног төхөөрөмжүүдийг бид зөвхөн ингээд цар тахлын үед хэрэглээд болчихгүй. Энэ цаашдаа бид байнгын одоо ирсэн өвчтөн болгондөө үржлүүлээд хэрэгэлдэг ийм тоног төхөөрөмжүүд байгаа. Цар тахлыг хохирол багатай даван туулахад хүн бүрийн оролцоо хичээл зүтгэлж чухал. Тиймээс нийтээрээ вакцинда идэвхтэй хамрагдаж, халдвар хамгааллын дэглэмээ баримталж, дархлаагаа дүүрэн байлгахыг 5 богд фудс компани KFC брэндийн хамт олон урайлж байна. Улирал солигдох үеэр угарын хийн дуудлагын мэдээлэл эрс нэмэгддэг байна. Ойрын өдрүүдэд хурд тунцэгтэй цагаагаар нөхцөл байдлаас шалтгаалan айлууд яндангаа авч өрхөө битүүлснээс угарын хийд өртөх эрсдэл өндөр байгаа гэдгийг мэрэгжлийн байгууллага анхааруулж байна.
Угарийнхын дуудлага мэдээлэл онгарсаар 800 орчим бүртгэгджээ. Өнгөрсөн жилдээ харьцуулахад бага үзүүлэлт боловч анхаарал болгоомж хөгөөсөдөж амнасаа алдах тохиолдол байсаар байна. Шатлалтын ихэнх болон дуус хүртэл гал бүхөх үед угарийнхийн хамгийн хялгардаг. Энэ үед яндангийн таталт сайн байвал гадаад орчиндөө цацагдаж сарнидаг. Харин таталт муу байвал зуухны амар гэр дотор ялгарч амнасаа алдах өндөр эрсдэлтэй юм а. Тиймээс анхаарал болгоомжтой байхыг мэрэгжлийн байгууллагаас сануллаа. А сүүлийн үед бол нэг цаг агарын нөхцөл байдлаа шалтгаалаад бороо хуртай байна. А тийм учраас бол айл өрхүүд гал түлж байна. А гал түлээд одоо галаа бүрэн шатаж дуусаагүй байхад бол яндангаа авч өрхөө битүүлснээр бол угаартах эрсдлийг бас нэмэгдүүлж байна. За угарын хий маань ерөөсөө нэг өнөртөхгүй нүдэнд харагдахгүй хий учраас хүмүүс одоо зөвхөн угаар мэдрэгчээр л мэдрэх боломжтой. Угаар мэдрэгчийг зуны улиралд ажилуулдаггүйгээс угаарын хийнд өртдөг тухай мэрэгжлийн хэлтийн байгууллага сануллаа. Угаар мэдрэгчийн тижээлийн цаг солиогүй, зөв газар байрлуулаагүй, гал бага төлдөг гэсэн шалтгаанаар ажилуулдаггүй нь олон эрсдлийг дагуулдаг байна. Бас угаар мэдрэгч тоног төхөөрөмж ашиглалтын буруугаас шалтгаалаад одоо угаартах эрсдэл бол бас учрах аюултай. Тийм учраас одоо зун болчлоо одоо энэ угаар мэдрэгч хэрэггүй одоо гал төлөхгүй ч гэдэг юм тийм зөүлгүүгээр ер нь угаар мэдрэгчийг бол байнгын тогтмол ажиллагаатай байх хэрэгтэй. Иймээс угаар мэдрэгчийг тогтмол ажилуулж гал түлхтээ анхаарал болгоомжтой байхыг мэрэгжлийн байгууллагаас зөвлөлөө. Агаар сэлгэлт сайн хийж зөв галгаа хийх нь өөрийгөө болон бусдыг эрсдэлд оруулахгүй байх боломжтой гэдгийг хэлсэн юм а. Ойрын өдрүүдэд уулархаг нутгаар дуу цахилгаантай бороо орохыг анхааруулж байна. Цаг агаарын төлөө мэдээллийг Ус цагаар орчны шинжилгээний газраас тодорхойллаа. Нутгийн баруун хэсгээр, зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр бороо болон дуу цахилгаантай аадар бороо орно. За мөн одоо ихэнх нутгаар дулаарч байгаа. Учир одоо малчид иргэд та бүхэн одоо болзошгүй одоо хүчтэй нүүлэх салхи, уур усны аюул мөндрөөс сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Эрхэм үзэгчдэд цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөр олон улсын мэдээлэлээр үргэлжлүүлээ. Олон улсын мэдээлэлээс өрхөөр орчуулагч редактор Алтан Гэрэл студид ажиллаж байна. Орой мэдэргээ. Орой мэд. За дэлхийд дахиад маш олон үйл явдал өрнөж байна. Эдгээрээс гадаад мэдээгээ коронавирусны халтартай холбоотой мэдээллээр эхлүүлж байна. Европын холбооны гишүүн орнууд COVID-19 цар тахлын үеийн хөл хорой хязгаарлалтын дэглэмээ аажмаар сулруулж эхэлж байна. Энэ нь хүн амын дархлаажуулалт коронавирусны халдварын тохиолдлын тоо буурч байгаатай холбоотой хэмээн их сурвалжууд мэдээлж байна. Тухайлбал Франц улс маргаашнаас эхэлж COVID-19-ийн үеийн хязгаарлалтаа сулруулах дараагийн алхмаа хэрэгжүүлэх гэж байна. Хөл хорих цагийг оройн 21 цагаас 23 цаг болгож хойшлуулах юм. Мөн кафе болон зоогийн газруудын ажиллах цагийн хуваарийг энгийн горимд шилжүүлж бүхэлд нь нээхээр болжээ. Ингэснээр үйлчлүүлэгчид дотор гэлтгүй гадаа орчинд ч үйлчлэгээ авах боломжтой болох юм байна. Үүнд мөн спорт зал танхимууд ч хамаарч байгаа юм байна. Үйлчлэгээ эрхлэгчид цар тахлын улмаас үүд хаалгаа удаан хугацааны турш хаасны улмаас санхүүгийн хямралд ороод байсан ч одоо үйл ажиллагаа нь эргээд сэрэх гэж байгаад баяртай байгаагаа илэрхийлж эхэлцгээжээ. Ирландд ч мөн нөхцөл байдал ижил дэглэнд шилжэхэр болсон юм. Дублин, Корк, Галуэ зэрэг томоохон хотууд хөл хорионы дэглэмээ сулруулж эхлэхээр болсон байна. Испани улсын хувьд ковидын цахим гэрчилгээг олгох онлайн бүртгэлийг эхлүүлээд байна. Ирэх 7-р сарын 1-ээс Европын холбооны орнуудад ногоон паспортыг ашиглаж эхлэх юм. Тус ногоон паспортон дээр вакцинд хамрагдсны нотолгоо мөн өмнө нь коронавирусаар халдварлаж өвдөж байсан эсэх бүхий л мэдээллийг оруулах юм байна. Энэхүү цахим ногоон паспорт Европын холбооны бүх хилдээр гарах юм а. Мөн Европын зарим улс орон 12-оос дээш насныхныг вакцин жуулалтанд хамруулж эхлээд байна. Бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн сайд Вани Мьямар улстай холбоотой асуудлаар Асианы гишүүн орнуудтай хамтран ажиллахтаа бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Мөн тэрээр Мьямарын эсрэг нэг талт хорог арга хэмжээ авахгүй байхыг анхааруулсан байна. Тэрээр энэ талаараа хятадын Чунцин хотноо болсон зүүн өмнөд Азийн үндэстнүүдийн холбооны гадаад хэргийн сайд нартай уулзах үеэрээ мэдгдсэн байна. Тус уулзалтад цэргийн эргэлтийн дараагаар Мьямарын гадаад хэргийн сайдын албанд очсон Вон Маун Ливин оролцсон юм. Индонезийн гадаад хэргийн яамнаас мэдээлснээр талууд энэ уулзалтаар өнгөрсөн 4-р сард болсон Асианы дээд хэмжээний уулзалтын үеэр тохиролцсон 5 зүйлд хэлэлцээрийн талаар хэлэлцээн гэсэн байна.
Энэхүү хэлэлцээрээр Мимардах хүчирхийллийг нэн даруй зогсоох, мөн цэрэг айрын болон ардчиллийн төлөөх тэмцэгчдийн хоорондох хэлэлцээрийг зуучлахаар элч төлөөлөгч илгээх тал дээр уриалга гаргасан юм. Хятадын гадаад хэргийн сайд Ваний хэлэхдээ Асианы хүрээнд дээрх хэлэлцээрийг хэрэгжүүлэхийн тулд хүчин чармайлт гаргахыг дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. Тэрээр түүнчлэн Мьямарын эсрэг нэг талт хориг арга хэмжээ авахгүй байхыг сануулан, энэ асуудлаар бүгд найрамдах Хятад ард улс Асианы гишүүн орнуудтай хамтран ажиллахыг уриалж, үүнд хөндлөнгөөс оролцохгүй байхыг уриалсан юм. Бүгд найрамдах Хятад ард улс болон Оросын холбооны улсын хувьд тус улсад болсон цэргийн эргэлтийг Мьямарын дотоод хэрэг хэмээн үзэж байгаагаа өмнө нь нэг бус удаа илэрхийлж байсан юм. Америк нэгдсэн улсын хүнс эмийн хяналтын байгууллага Альцгеймерийн өвчний эмчилгээнд хэрэглэх шин төрлийн эмийг хүлээн зөвшөөрсөн байна. За, Адуканаб гэх нэртэй тус эмийг энэ төрлийн өвчний эмчилгээнд хэрэглэхийг зөвшөөрсөн нь сүүлийн 18 жилийн хугацаанд анхны тохиолдол болж байгаа талаарх мэдээллийг дэлхийн томоохон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд онцлон мэдээлж байна. Энэхүү эмийг Америкийн Biogen компани, Японы Eisai компанитай хамтран бүтээсэн байна. Тус эмийг эрдэмтдийн үздэгээр тархины тань мэдрэхийн үйл ажиллагааг алдагдуулдаг эмгэгийг арилгах зорилготойгоор бүтээсэн гэсэн байна. Мөн Альцгеймерийн өвчний шинж тэмдгийг дарахаас илүүтэйгээр өвчнийг эмчлэхэд чиглэсэн анхны эм хэмээн онцолж байна. Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн хяналтын байгууллагын төлөөлөгчдийн хэлж байгаагаар энэ үлзийн туршилтын үеэр тус өвчний бүх шинж тэмдэг эмгэгүүдийг бүрэн эмчлэхэд нөлөөлөх гаргалгааг хараахан олж аваагүй гэсэн байна. Тиймээс тус эмийг бүтээсэн компанийн талаас дахин нэг туршилт явуулахыг Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн хяналтын байгууллагаас хүссэн байна. Энэхүү туршилт судалгаанд ойролцоогоор нэг жилийн хугацаа шаарддагна гэж мэдээлж байгаа юм. Гэсэн хэдий ч өвчтнүүд энэ эмийг хэрэглэж болох юм байна. Өнөөдрийн байдлаар Америкийн нэгдсэн улсын хэмжээнд 6 сая гаруй хүн Альцгеймерийн өвчнөөр шаналж байгаа юм байна. Үргэлжлүүлээд үзэгчдэд дэлхийд дахин дүрнсэн онцлох болоод зарим мэдээллийг товчоор хүргье. Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Камала Харрис үүрэгт ажиллаа хүлээн авсныхаа дараах хилийн чандад хийсэн анхны айлчлалаа хатуухан мэдэгдлээр эхлүүлсэн байна. Тэрээр Гватемалад хийсэн айлчлалынхаа үеэр цагаачтыг Америкийн нэгдсэн улс руу зөвлөхгүй байхыг уриалсан байна. Энэ нь Америкийн нэгдсэн улс руу хууль бусаар цагаачлахыг эрмэлзэж байгаа хэн бүхэнд хамаатай хэмээн тэрээр цохон тэмдэглэжээ. Ингэхдээ Америкийн нэгдсэн улс хилийн зурвасаа хууль бус цагаачтаас хамгаалах болно гэж мэдгдсэн юм. Дэд ерөнхийлөгч Камала Харрис мөн Мексикт айлчлах юм. За, үүгээрээ Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүн Жо Байдны засаг захиргааны цагаачтын урсгалыг хязгаарлах зорилготой арга хэмжээг хэрэгжүүлэхийг зорж байгааг илэрхийлжээ. Дэлхийд хүн амынхаа дийлэнх хувийг дархлаажуулалтанд хамруулж чадсан Израиль улс 12-15 насныхныг вакцинд хамруулах кампанит ажиллаа эхлүүлээд байна. Үүнд зориулж эрх баригчид Pfizer-ийн вакциныг ихээр нөөцлсөн гэжээ. Өсвөр насны хүүхдүүдийг дархлаажуулалтанд хамруулснаар хүн амыг сүргийн дархлаатай болгоход том ач холбогдолтой гэж эрх баригчдын талаас үзэж байгаа бол иргэд ч үүнд санал нэгтэй байгаагаа илэрхийлсгээсэн байна. Мөн ихний тунгаа хийлгэсэн хүүхдүүдэд ямар нэгэн гаж нөлөө шинж тэмдэг илрээгүй гэж холбогдох эсрүүлжүүд мэдээлсэн байна. Олон улсын атомын энергийн агентлагийн захирлуудын зөвлөлийн гишүүд хуралдаж, Иран улсын цөмийн хөтөлбөрийн асуудлаар хилэлцэж байгаа юм байна. Өчигдөр Венд эхэлсэн тус уулзалтын хилэлцэх асуудлын гол сэдвүүдийн нэг бол Ираны цөмийн хөгжлийн талаарх асуудал юм. Үүнд Иран дахь олон нийтэд ил мэдэгдээгүй байгаа объектоос цөмийн материал олж илрүүлэх талаар онцлсан байна. Мөн Ираны ураны олборлолт 60% хүрсэн явдал бол 2015 онд байгуулсан цөмийн гэрээг зөрчиж байгаа хэрэг хэмээн үзэж байгаагаа илэрхийлсэн юм. Тэгвэл нэгдсэн үндэсний байгууллагын хяналтын байгууллага мэдээлэлдээ Иран улс эдгээр асуудлуудад тайлбар өгөх боломжгүйг онцлсан байна. Олон улсын атомын энергийн агентлагийн ерөнхий захирал Рафаэл Гросси хэлэхдээ Иран улс тус асуултад хариулаагүй явдал ихээхэн санаа зовдож байгаагаа илэрхийлсэн байна. Үзэгчдэд дэлхийд дахин дүрнсэн олон улсын томоохон хэл мэдээллийн хэрэгслүүдийн мэдээлсэн онцлох болоод зарим үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Спортын мэдээ гэрэл цэцэг тав хөндрүүлээ. Хөтөлбөрийн төгсгөлд ойрын өдрүүдийн нийт нутгийн цагийн гарын мэдээг хөтлөгч Ариун Заяа хүргэж байна.
Арим дүргээ үзүгчдээн, мачи дүргээ тээвэрчдээн анхаарад. Арим хоэр хонагта уэлархаг нүтэг орчмоор усархаг адар бор оржуага тул нүүлэг салих болон үйр усны айвилас сэрмчдээ байхыг анхаарулж байна. Одоо зурудгор сарин нэмнаас юсний хүрлхүдрэн сагагаар эмдээллийг танилцуулы. Баран болон зүү аймгүүдээн нүтэг орчмоор салигдмол үүлтээ бусад нүтгаар багавтар үүлтээ байна. Урдандасны хэвж шүндөө баруун аймгүүдийн нутгийн баруун, төвийн аймгүүдийн нутгийн зүүн аймгүүдийн нутгийн баруун хэсгээр өдөртөө бол зүүн аймгүүдийн нутгийн хойд хэсэг, төвийн аймгүүдийн нутгийн зүүн, баруун аймгүүдийн нутгийн зарим газар орчмоор дуу цахилгаантай усархаг адар бороо орно. Салхины чиглэл бол шүндөө нутгийн баруун хагаст баруун өмнөөс, бусад нутгад бол баруун хойд зүгээс өдөртөө салхины чиглэл яг эсрэгээрээ бусад нутгад бол баруун хойд зүгээс, баруун аймгүүдийн нутгийн орчимд баруун өмнө зүгээс секундэд 6-11 метр хүрч салхилах хэдийч борооны өмнө ширүүлж 14-16 метр хүрч шорон шуурх шуурна. Агарын температурын хувьд уулархаг нутаг болон гол мөрний сав газар орчимд шөнөө 1-4 хэм хүйтэн өдөртөө 6-11 хэм дулаан. Их нуруудын хотгор болон говийн бүс нутгийн өмнө хэсэг орчимд шөнөө 16-21 өдөртөө 25-30 хэм дулаан. Бусад нутагт шөнөө 4-9 өдөртөө 20-25 хэм дулаан бахна. Одоо зөвхөн 5 хүн дэлгэцнээс нийт нутгийн ойрын 5 хоногийн цаг агаар мэдээллийг бүлээн авч үзнэ үү. Өглөө шөнө 10 өдөртөө 20 хэм дулаан. Улаан гомч шөнө 8 өдөртөө 26 хэм дулаан. Ховдод шөнө 12 өдөртөө 24 хэм дулаан. Алтай хотод шөнө 6 өдөртөө 21 хэм дулаан. Өглөөстэй шөнө 5 өдөртөө 23 хэм дулаан. Тосон цэнгэл шөнө 2 өдөртөө 23 хэм дулаан. Баянхангур шөнө 6 өдөртөө 21 хэм дулаан. Мөрөн шөнө 6 өдөртөө 25 хэм дулаан. Хатгал шөнө 2 өдөртөө 21 хэм дулаан. Цэцэрлэг хотод шөнө 5 өдөртөө 23 хэм дулаан. Хар орон шөнө 7 өдөртөө 23 хэм дулаан. Арвай хэр шөнө 6 өдөртөө 22 хэм дулаан. Булган шөнө 2 өдөртөө 25 хэм дулаан. Дархан хотод шөнө 8 өдөртөө 26 хэм дулаан. Эрдэнтед шөнө 4 өдөртөө 24 хэм дулаан. Чойр шөнө 6 өдөртөө 23 хэм дулаан. Сүхбаатар шөнө 7 өдөртөө 26 хэм дулаан. Зүүн Хараад шөнө 6 өдөртөө 24 хэм дулаан. Зумуд шөнө 4 өдөртөө 21 хэм дулаан. Багнуурт шөнө 5 өдөртөө 21 хэм дулаан. Чингис хотод шөнө 7 өдөртөө 24 хэм дулаан. Баруунурт шөнө 9 өдөртөө 22 хэм дулаан. Чай болон шөнө 9 өдөртөө 21 хэм дулаан. Мандалговч шөнө 7 өдөртөө 25 хэм дулаан. Далан задагдаж шөнө 10 өдөртөө 27 хэм дулаан, Хамбогдож шөнө 12 өдөртөө 27 хэм дулаан. Сайн Шандаж шөнө 9 өдөртөө 26 хэм дулаан. Замын Уудад шөнө 9 өдөртөө 26 хэм дулаан. Улаанбаатар хотод шөнө 3 өдөртөө 21 хэм дулаан. Одоо Улаанбаатар хотын гарын 5 хоногийн цаг агаар мэдээллийг танилцуулъя. Лав пүрүү гарагуудад сэлмэг байж шөнө 3-9 өдөртөө 21-27 хэм дулаан байна. Басан гарагт шөндөө бор орж 14 өдөртөө үлчиж 25 хэм дулаан. Арим бэмп нэм гарагуудад шөндөө үлчиж 13-15 өдөртөө бор орж 22-29 хэм дулаан бахна. Үзэгч та бүхэн цагаар мэдээллийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Ирэх үзэгчдээ бид та бүхэнд цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн мегамар гарагийн дугаараа хүргэлээ.